Сайн байцгаана уу? Миний эхний хичээл эхэлж байна. Та бүхэнд корпорацийн санхүүжилтийг яаж хийх, ямар хөрөнгө оруулалтуудыг ямар аргаар, ямар хүүтэйгээр зээлж хөрөнгө оруулж болох вэ? Яаж хөрөнгө оруулалтаа хийж үйл ажиллагаагаа доктортой явуулах вэ гэдэг талаар танилцуулъя. За, корпорацийн санхүүжилт гэж юу вэ? Компани мэдээж үйл ажиллагаа явуулахын тулд ямар нэг хэмжээгээр их үүсвэр, зээл авах хэрэгтэй байдаг. Энэ ямар нэг бүтээгдэхүүнийг борлуулах зорилттой, бүтээгдэхүүн үйлчлэгийг борлуулах зорилттой. Эсвэл ямар нэг ажиллах хүч авч ажилуулах зорилттой. Эсвэл ямар нэг тоног төхөөрөмж авч компаниудаа суйрлуулж үйл ажиллагаа явуулах зорилттой байдаг. За, энэ бүхнийг болохоор компани баланс шит буюу санхүүгийн үзүүлэлт тайлан дээрээс нь харж болно. Тэгээд санхүүгийн менежер маань энэ бүхнийг судалгаагийн шинжилгээг нь хийж зөв зохистой шийдвэр гаргах ёстой байдаг.